2019 онд үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт хийсний дараагаар энэ төрөнд одоо өөрчлөгдөх ёстой шинжлэх ёстой хуулиудын нэг бол улс төрийн намын тухай хууль байсан. Гэхдээ яг энэ хууль маань бол нэг парламент одоо дамжаад 2023 оны 7 сарын 7-нд батлагдсан. Улс төрийн намын тухай хууль бол энэ улс төрийн тогтолцооны улс төрийн харилцааны суур хуулиудын нэг. Ардсан сэглэлтэй, ардсан дэглэмтэй, за хүний эрх хэрэгчлээг дэдэлдэг олон ургач үзэлтэй олон одоо намын тогтолцоо одоо юм уус бол гарцаа байхгүй нийгмийн харилцааг зохицуулах, улс төрийн харилцааг зохицуулах суур хууль юм байгаа. Энэ ч үүднээс энэ хуулийн одоо хэрэгжилт бол өөрө хангадаад явж байгаа. Гэхдээ зарим нэг зүйлүүд нь бол зарим одоо зохицуулцуудыг тодорхой одоо нөхцөлтэйгээр бол бас хэзээнээс хэрэгжих нь бол зохицуулсан юм хууль байгаа гэдгийг одоо хэлье. Энэ ч үүднээс энэ хуулийн ач холбогдлыг бол бид бүхэлдээ манай одоо чинь улс төрийн тогтолцооны улс төрийн засгийн одоо чухал хэрэгсэл хэрэгтгэн гэж бодсоо ойлгож байгаа шүү дээ. Би одоо ажлын хэсэгт бол манай бусад улс төрийн намуудын төлөөлөл байгаа учраас би ажлын хэсгийн бусад улс төрийн намын төлөөлөлөөс асуусан гэж бодж байна л да. Энэ дээр бол мэдээжрэг саяны одоо тодорхой нөхцлүүдийг үнслүүдийг бид сонслоо. За тэр бол ойлгож болно гарцаа гарах бас мэдээжрэг олон намуудын оролцоо бүхий улс төрийн одоо үйл явц байх ёстой, улс төрийн тогтолцоо байх ёстой гэдэг үүднээс бол чухал одоо ийм саналуд байна гэж ойлгож байна л да. Тэгэхдээ одоо саяны хугацаатай холбоотой зүйлийг та бүхэн бас нарийн бас тооцсон байх, нарийн бас одоо хоорондоо хэлдсэн байх гэж ойлгож байна. Тэгэхээр би ажлын хэсгийн одоо бусад одоо намын төлөөлөлөөс тухайлбал одоо бүгд нарийн намаас жаргал сайхан дарга сууж байна. Энэ одоо хугацааг хойшруулах бодит нөхцөлийг нэгдүгээр, хоёрдугаар зайлшгүй шаардлагыг яг та бүхэн юу гэж үзсэн юм гэдгийг та бүхний бас одоо өөрсдийн чинь дуу хоолойноос сонсъё гэж бодож байна. Баярлалаа. За зөв бохоны гүшүүний асуултанд 9 номер бүгд нарийн намын дарга жаргалсаа хариулъя. 9 номер микрофон. За энэ өдрийн мэндийг хүргье бүгдэрэнд. За. Тэгэхээр олон юм байна л да. Улс төрийн нам гэдэг бол ажил амьдралын дадлага, туршлага, өнөөдрийн нийгмийн байдал, улс төрийн байдал. За та бүгд ч гэсэн одоо төсвөө хилцэж байгаа. Шинжил болох гэж байна, оны хэц болох гэж байна. Энэ бүх юм давхцаж байна. Сая энэ өнгөрсөн жил бид нарт их хүн туссан. Одоо жижиг нам гэж одоо тэгэхэрч би ч өөрөө муртыг хэлэхгүй тэгээ жижиг болчихорч мухай. Эсвэл гудамжны намууд гэхээс гудамжны намуудад бол их хүн туслаа сонгол. Бид нар ч өөрсдийнх нь нөгөө бор зүрх гэдэг шиг өдр шингүүгүүж явсан. Асар их зардал гарсан. За тэгээ байжтал орон нутгийн сонгуул гээл яваад өгч дээ. Гэхдээ сонгуулаас сонгуулийн хооронд санхүүгийн зардал гарсан. Төр төсвөөс нэг төрөх чаваагүй. За одоо ингээд энэ намын хууль гэхээр чинь бид нар одоо орон нутгаар явах хэрэгтэй байна. Гишүүдтэй танилцуулж энэ хууль журам дүрм одоо ингээд намаа шинээр намын хурлаа хурлах хэрэгтэй байна. Шинээр бүртгүүлэх хэрэгтэй байна гэдэг ингээд асар олон ийм ажлууд гарах нэ. Зардлууд ч ихсэх гарах нь. Бид нар тийм боломж алга. За дээр нь өнөөдөр энэ намын хуулийг хилцэж явах гэдэг нь төсөвлөсөө хилцэлтэй юм чинь. Өөр зөндөө ажил байхад ямар одоо их хурлын сонгуул болох гэж байгаа биш. Тэ. Дахиад ямар орон нутгийн сонгуул хийх гэж байгаа биш. Нэг хэсэгтээ ингээд 4 жил завсарлана. Тэм учраас бид нар тангалттай цаг хугацаа байна гэж үзэж байгаа. Тэгээ энийг хойшлуулад өгөөч ээ гэж хүсэж байгаа хэрэг. За тэр нэг намын дарга энэ хууль хэрэгч юм бол одоо ингээд намын даргын сонгуульт ажил эхлэх юм байна ч гэдэг юм уу ингээд нэг юмыг божигнуулж ижил санаа намрах гэдэг шиг байна. Хин ч намын дарга болсон яд юм ер нь. Одоо тэрнийг одоо улс төр болгоод ингээд дэми юм яриад ховжиг болгоод тэгээ би сая оюу эрдэнтэй таарсан юм л да. Ардын намын даргатай. Гүй энэ сонгуулийн хуулиа ингээд өөрчлөөд өгөөч ээ бид нар амжихгүй. Тийм боломж санхүүгийн энэ ажлыг улс төрийн ажлыг бид нар тийм боломж одоохондоо алга байна. Энийг жоохон хойшлуулад өгчлээ энэ чинь ямар өнөө маргааштай үхчих гэж байгаа биш энэ чинь. Өөр зөндөл хийх ажил байгаа л гэдэг улс төрийн. Тийм учраас бидний энэ хүсэлтийг бас харгалзаж үзээрэй. Ялангуяа ардсан намынхан. Тэ. За тэгээ бид нар хэрвээ одоо яг өнөө маргааш энэ хөл хэрч явах юм бол бид нар одоо тэгээд намгуултна гэсэн үг. Тэм юм бэл. Очоо сүгтэр гацчих юм бэл. Ягаад гэхээр тэр олон хүний гар хөлийн өсөг бүртгэл ингээд олон шалгуур даваат юм бэл тэр хууль журмыг ингээд сайн үзэх юм бэл.
Тийм учраас бид нар одоохондоо энийг үнэхээр хийх болон жалгаа. Тийм учраас энийг хойшлуулж өгөөч эрхэм их хурлын гишүүдээ гэж үсгэсэн юм аа. Тэгээ та нар алддаг шүү дараа нь. Одоо юу төсвөхөө үлийг хилцээл ярилцаал хэлсэн тэгээд алдсан шүү дээ. Тэгээд ерөнхийлөгч нэрж хориг тавьчихэд нэг юм ухаарцгасан. Маргалдаал байсан. Яг тэрнтэй адилхан энэ сонгуулийн энэ намын хуулийг бас тэгвэ та нар. Ухаантай дөрөсгөө зүгээр л хойшлуулчих хил ам хийхгүй. Тэр хин намын дарга хин солих солихгүй энд ерөөс амаахгүй. Тэгж бодож байгаа шүү. Тэгээ харин ардын намын намын дарга бол дэмжиж, ган төмөр даргаыг бас гашир хүн Япон сурж ирсэн болохоор бас мэрэгэн санаандаа одоо тойшлуулах байлгүй. Аль бисэр тэр намынхаа гишүүдтэй бас сайн хэлцэж ярилцаад улс төрчлөггүй энэ намын хуйлаа хойч үед бид нар. Зэ. Энэ 24 оны 7 сарын 1-ний өдрөөс хойш 6 сарын дотор авч хэрэгжүүлэх үгэд уг хэрэгж өөрчлөлтийг улсын дээд шүүхэд 30 хоногийн дотор хөрвүүлнэ гэдэг 2024 оны 7 сарын 1-ээс хойш 6 сарын хугацаанд гэж байгаа шүү дээ. Тэгээ энийг хойшлуулад 27 оны 8 сарын 1-ний өдрийн дотор гэж хугацаа гарч байгаа. Энэ хугацааг л танаас асуух шиг боллоо сая. Болж байгаа юм уу? Энэ 27 оны 8 сар гэдэг нь. За 9 номрын микрофон. Шаргал сайхан бүгд нарт намын дараг. Хамгийн эцсийн хугацаанд 27 баггүй. Тэгээд намууд хилцэж ярилцж байгаа тэн дундаа хизэн чи энэ хуйлаа яавал зүгээр юм болов л гэж бодсон. Үнэндээ дахиад энэ улс төрийн ажил нэг хэсэгтээ зовсралхгүй л ажил амьдрал хизүүдлээ. Мөнгө төгрөг, хөрөнгө мөнгө ч хизүүдлээ бай. Уг нь бол амжилт хийвэл хийх хугацаач байгаа л да. За яах.